хэмжээнд хөгжлийн бэрхшээлтэй хүүхэд хүлээж авдаг хоёр хан цэцэрлэг байдгийг нэг нь сонгон найрханд дүрэхт үйл ажиллагаа явуулж байна. За тус дүрэхт хөгжлийн бэрхшээлтэй 2000 орчим хүүхэд байдгаас 80 гаруй хүүхдийг цэцэрлэг тамруулдаг байна. За тиймээс цэцэрлэг тамруулах боломжгүй хүүхдүүд болон ахмад наснуудад өдрөөр сэргээн засах эмчилгээ үйлчилгээ хийхээр төлөвлөж за цэцэрлэгийн нэг давхрыг бүрэн тогтжуулсан байна. 2017 онд баригдсан Тэмүүжингийн андуу цэцэрлэгт 80 гаруй хөгжлийн бэрхшээлтэй хүүхэд суралцж байна. Тэгвэл улсын хурлын гишүүн учирлын зүгээс цэцэрлэгийн нэг давхрыг бүрэн сурлан тохижуулж, ахмад настан болоод хөгжлийн бэрхшээлтэй хүүхдэд өдрийн цагаар сэргээн засах эмчилгээ үзүүлэх орчныг бүрдүүллээ. Дүүргийн хэмжээнд 2000 орчим хөгжлийн бэрхшээлтэй хүүхэд байдаг. Дээр хүүхдүүдийг бүгдийг нь цэцэрлэгт хамруулах боломж байхгүй тул сэргээн засах эмчилгээг өдрөөр хийдэг байхад анхаарчээ. Өнгөрсөн хугацаанд ямар нэгэн үн төлбөр авахгүйгээр энэ тусгай хэрэгцээ цэцэрлэгт сонгон арихын дүргүй хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийг хүлээж авсан. Энэ удаа бол Тэмүүжингийн андуу цэцэрлэгийг түшиглээд сонгон арихын дүргийнхаа ахмадуудад зориулсан, мөн хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд зориулсан өдрө үнжүүлэх төвийг энэ цэцэрлэгт нээж байна. Тэгэхээр өдрөөр ахмадууд цагаад боловсон өнгөрүүлэх, дээрээс нь сэргийн засах үйлчилгээнүүдийг авах ийм болцоогоор хангаж гин гэсэн үг. За өдрийн үйлчлэгэнд тэгэхээр яг ахмад насны луга чиглэсэн үйлчлэг нь болохоор ахмад насныхаа амьдралын чанарыг нэмэгдүүлэх, дэмжлүүлэх болон насжилтыг дэмжих, эрүүл насжилтыг дэмжих зорилгоор одоо үе мөчний өрөсөлт арах эмчилгээ юм уу, эсвэл одоо нөгөө нурооны эмчилгээ гэж байдаг юм уу, тийм сэргээн засах эмчилгээнээс гадна сэтгэл зүйн зөвлөгөө өгөх, мөн сургалт зохион байгуулах, бас өдөртөө хоорондоо одоо чөлөө цагаа зөв болгох зөнгөрүүлэх. Цэцэрлэгийн нэг давхурт байрлах сэргээн засах төв нь ахмад наснуудад зориулсан хаш чулуунор төрөө булчирхай эмчилгээний аппарат, нуруу болон үе мөчний бариадсал зэрэг олон эмчилгээ үйлчлэгээ үзүүлэх хэсэгтэй юм. Мөн ахмад наснууд өдрийн цагаар номонших, шатар даам тоглох, өдрийн хоол идэх тусгай хэсгийг тохижуулжээ. Одоо та бүхэндээ Монголын тухай дэлхийд дахина хэрхэн бичнэ идэлж